За, соруулдаг нойлууд болохоор ойр ойрхон соруулдаг. Мөн дээрээс нь хөлд нь ашиглалтын зардал өндөр. За, манай төхөөрөмжийг одоо сонгосноор хөлдөнө гэсэн асуудал бол байхгүй. 220 тогоор ажиллаж төхөөрөмж дотроо байнгын хөдөлгөөнд орж нэмэх градусыг үүсгэж явдгаараа давуу талтай. Эко байгууламж нь ерөнхий соруулдаг байгууламжуудаас бол маш их давуу талтай. За, ойролцоогоор бол соруулдаг ёмкость танк, за худгууд байлаа гэж бодоход, за ихдээ за нэг 14 хоногоос 1 сарын хугацаанд бол ингээд давтамжтайгаар соруулдаг. За, урт хугацаанд бол одоо жишээлбэл 1 жилийн хугацаанд 12 удаа сорох гэдэг. Тэгэхэд манай хувьд бол тийм байхгүй. Манай төхөөрөмжийг сонгосноор хөлдөхгүй, урт хугацааны эдлгээтэй, хөрсний бохирдолгүй, эрүүл орчинд амьдарна гэсэн үг ээ. За, дээрээс нь овор хэмжээ бага, Монгол орн маань эрт уур амьсгалтай, яг эрт уур амьсгалд нь тохируулж үйлдвэрлэдгээрээ их давуу талтай.